адил гараад байгаа гэсэн чи мод ч тагаад гэсэн юм биш тий. За энийг одоо хот өндөр сумын нэг мужаа айл гэсэн. Хорс танилцнаа. Сайн байна уу? За сайхан зурч гин үү? Өө сайхан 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 зурч явж. Сайхан сайхан сайхан. Таник ч одоо энэ сум орондоо хамгийн уран одоо мужаан хүн гэж одоо нутгийн хүмүүс ярих юм. Үнэн үү? За хувц нараа салаад байгаа. Ямар хувц? Тэр зүг гэрте байгаа юм чи сайхан. Гэрийн ха тустай байсан хэрэгтэй. Арай дээлмэл өмсчихгүй байгаас тээ. Үгүй ээ. Зүгээр дээлмэл өмсөөд нэг малгай толгоо тавиад авсан шагил мангилээ зүүчих юм шивч тээ. Аа зүүхээс явах гэж байна. Зүүх юм уу? Зүүх. Зүүх. За зүү зүү. Би гэрэл асааж болох уу? Гэрэл асаач. Би гэрэл асаахгүй бол харанхуй өргөд. За би. Жагаан хийж байгаа. Харанхуй өргөд. За манай гэрийн эзэн мээн хувцас салгинэ. За охин. За сонь сайх юу вэ миний хөө? Нэр нь гэдэг үү? Их зур. Их? Зур. Зул. За. Хэдгээр анги юу? 9-р анги. 9-р анги юу? Чамаг чинь суманда одоо сурдгаараа тэргүүлдэг охин гэж штэ. Үнэн үгүй юу? За, энэ одоо галтгааны тавилгыг бодвол одоо гэрийн эзэн өөрөө хийсэн л байлгүй дээ. Аа, тэгс. Тийм юм шиг. Яг гэрийн га дотрыг айгаа гоо ингээ модоор доторлцсан. Яг байгалийнх нь. Тэр энэ бүгд хийсэн юм. Оо ийшээ бүр ингээд бас модоор ингээд барыг тусгаарлаа өрөө хийсэн ш. За заамар амар гэрте усанд орчтдаг юм байна. Сайх усанд орчтдаг юм байна. Энэ зургтыг багсгаж болох уу? Зургтаа багс. Зургт багсахгүй бол би яриад энүү зургт яриад энүү л болж ш зүйл тэ. Ааха. За энэ ширээг бас өөрөө л хийсэн багтаа бодвол. Энэ шкафыг бас л өөрөө хийсэн баха да. За энэ телевизийн суурь. За барыг л хийсэн баха та. Хийсэн үү? Хийсэн юм байна. За энэ нэг гоё ор байна. Давхар ор. Бас л хийсэн баха. За энэ чон. Чон гэж шүү. Надад ч бас хийсэн үнэг. Энэ үнэг. Энэ үнэгийг бас л хийсэн баха та. Бас хийсэн л. Хийсэн үү? Үнэгийг одоо бас л хийсэн баха та. Энэ үнэгийг бас энэ модоор их гоё хийсэн байж шүү. Энэ одоо ус мөсийг яаж ингэж гоё гаргад тээ. За энэ чи арайч. Үнийн ярьсан хин гэж байхгүй л те. За энэ морин хуурыг бас хийсэн л бахтай. Оо тэгсэн. Бурхны гүнгэрваг хийсэн л бахтай. Наа бүгд нь хийсэн. Бүгд нь хийсэн мэдэ. За энэ компьютерийн чирэг арай хийгээгүй юм байна. Энэ бол импортер орж ирдэг хятадын чанар муутай идэх шиг байна да. За энэ одоо өөх ямар бас уу морь уйдг юм байна да. Аа морь уу. За улсын алдарт байгаа чи хизээ ав. Усын алдарт аагүй яа. Аагүй гоё. Сумын алдарт бол усан билгүү дээ. Гэхдээ. Бос болоогүй юу? Зүгээр оролт яхиж ийлээ. Аа за за. Ани хаа гэсэн. Нэг айрын майрыг бол авсан биз? Аа? Айр гэж үтсэн үү? Айр гэж үтсэн байга цаа чи. Нилээ нэг айр гэсэн. За. Байж лээ айр гэсэн. Сумнда. Сумнда бол айртаг байга. Аа юу гэх. Хэрэгтэй сум байга. Баг наадмууд. Баг наадмууд багийн өдрлөг өдрлөгүүд ээ. Хэвээ багийн өдрлөгүүдийг бол гаргахгүй. Сум жоогонд хэцүү байна уу? Сум бол одоо чанга бах тий. За. Аага малгай яадаг. За, та өөрийгөө танилцуулаач. Энийгэд их. Танилцуулаач гэж байгаа чинь энийгэд их. За, хэн гэдэг вэ таныг? Тэвэн даржин Балар тий. За, Балар тий гэж өөдөө тэгээд юу хийдэг юм бэ? Цэцэрлэгийн багш. Цэцэрлэгийн багш. За, таны цэцэрлэгийг танилцуулаач. Манай цэцэрлэгч одоо нодлоо улсын тэргүүний цэцэрлэг болсон. Өө за. Одоо цэцэрлэгт ажилд ороод 5 жил болчих. Өө за за. За ямар ажил эхэлж байна? 12 онд орсон. Цэцэрлэгийн багш эдгээр нь. Багш. За хэдвэр бүлэг? Юу юу? Бэлтгэл. Бэлтгэл бүлэг. Бэлтгэл анги авсан. Бэлтгэл анги авсан дандаа 5 настай хүмүүс үүсэн дээ. Ааха. За за. Шууд ороод ирсэн чи ивгэн үү? Аа тий. Өө шуухан зүхтаачих гал ах ерөөсөө. Ингээд яадаг ингээд шууд ингээд явахаар хүмүүс их гой сонирхолтой. Тэгээ бэлдсэн нэвтрүүлэг шин болохоор ингээд нэг жоо хиймэл ч юм шиг тий. Тэгээд ямар сайн дэ танаахлуу шууд давкод ороод ирж байгаа байхгүй. Давкшээ би ямар морь биш. Зүгээр атгаал ороод ирж байгаа байхгүй. Яах юм мантаж хийх юм байгаад тийж ята. Аа тэгээд ер нь ер нь тэгээд мантаж хасах хасахгүй одоо таал мэдэн дээ.
гайгүй хоо. Таны яриад мэдэн дээ гэж юу? За тэгээ та ч өөр ингэ цохон талтаа сууч. Цохон талтаа суугаар чи хэцүү. Ингээ. Та сандлаа бод цохон нарын эсрэг сууч. Маа итгүүлэх чи гоё ингийн штэ. Ингээ сандлаа цана тавьчих. Тэгээд Тэгээ. Байгаараа байя л гээд одоо нэг хүүхэн бүсгүй дуулаадах юм. Ямар дуу чи гэдэг үлээд. Тэр шиг л одоо байгаараа л амьдрал ер нь байгаараа сайхан шүтээ хиймэл биш тийм ээ. Бодит амьдрал чи. Йоо, угсаал хүн болгоны л амьдрал адилхан шүү дээ. Ялангуяа манай монголчууд амьдрал бол. За. Мужаан хийгээд. Өө нилийн олон жилийн өмнө үзлээд ээ. Нилийн 10-аад жил болсон. За энэ одоо 10 жилийн дараах энэ өнөөгийн өндөрлөг дээрс эргээд нэг харах дээр зэрэг бас юу бодогдох юм бэ? Оо яг их л юм хийлээ. Тоогоо алдсан бах тий. Тоогоо алдсан алдсан. Ямар ч нэг 1000 гол гарцсан бах. Одоо энэ сумын айл өрхүүд бол одоо танаа тавилга ер нь их л одоо байдаг бах та. Үгүй зэн дээр зэн. Манай тавилгахгүй айл зүгээр тавилгахгүй байдгүй байл нэг хаалга ядч хаалх байга. Доор хай санал аа. Зэрэглээ сум бас бас захиалга ирэх үү? Өө ер нь энэ зэрэглээ сум байтга хот мотос хүртэл ирдэг шүү дээ. Аха юу захиалх вэ? Тэгэл дандаа тавилга бол галтгооны тавилга голдууд байх захиална одоо. Тэгэл зөөчлийн баалмад хэшрээ сандлаад материалаа хансаж байна. Материалаа одоо хөвсгөл аймагаас хөвсгөлөөс хөвсгөлөөс тарайлангаас аваад байна. Тарайлангаас авна. Ийшээ жаргал тарайлан мэрэлэнгаас усаад байгаа юм шүү дээ. Тарайлангаас мод туугаад байгаа юм шүү дээ. Үгүй одоо тухайн ч үйл. Одоо нэг бэлтгэдэг болоод байгаа л да тэнд нэг. Тийм ээ тийм. Бааж нь мод өвшөөлттэй тийм бэлтгэлээ. Санийх наргис ёо наргисэн шүү. Үгүйс нэг та идэхв. Мэдээ зэрэг л одоо тусгаа зөвшөөрөлтэй бүх юмар нь л одоо модоо татсан шүү дээ. Тийм. Юу нэ аль нутгийн модоор хийвэл их аятайхан байна. Энд чи нутг нутгийн мод чи янз бүр үүдэг шүү дээ. Янз янз. Им хийхэд тийм. Одоо юуны галт жаргалтын мод хамгийн сайн мод шүү дээ. Сайн байна. Аха, галт жаргалтын ямар мод юм? Хуш. Хуш уу? Самрын мод тийм ээ. Тэгээд тэгжээр хатцсан байдгийг гэсэн шүү дээ. Очоод. Онхоо ичсэн нь тархад татцсан гарууд зэмж байдгийг. Одоо ингэдэг байгаа байхгүй нөгөө. Би өөрөө тэгж ач үзээгүй. Тэгж авчирдаг бол судал тэгж яа. Тэнд авчирч мөвчлөж одоо нааш нь. Ой модыг өгөн зүв зохистой ашиг нь ашигмар байгаа байхгүй тийм ээ. Тэгжээр онхоо хуурасцсан. Тэгээд одоо хуура юм аа хийд юм л даа. Нойтон банд ерөөс нэг ширхэг бас энэ ч ордгоо дандаа хуура. Нойтонгоо юм нойтон ч нэг хатгаараа тэгээд янз бүр одоо цуураад, хаграад, махигаа, дахигаад бүр ирсэн. Ийм гачи юм бол нь шүү дээ. Тий. За, юу зураг хөрөг зурх уу? Зураг зурна. Сэлбэр хийх үү? Сэлбэр хий. Ер нь зураг зурдаг хүмүүс ч л гарын урд дутаа хүмүүс л гоё юм хийдэм шүү. Зураг байхдаа зураг зурдаг гэсэн сүүлд тэгээд. Аа, зурх юм ээ. Ганц нэг жоохон жоохон сэлбэр мэлбэр хийгээд цай. Аха. За энэ одоо ямар цовь сэксэрч вэ? Аа тийм манай охин одоо ажилтаа байна. Охин их ажилтаа юу? Охин хийж өгч байгаа. За тэгээд охин чи айлын сайн бэр болох юм дээ. Одоо тэгэл охин томроод томрох тусам бодогдно да. Хизээ одоо дөрөв хүүхдээ шүү дээ. Дөрөв хүүхдээ. За хүүхдүүд хаана юу хийж явна? Аа нэг нь оюутан, гурав нь одоо хоёр нь сургуульд, нэг нь цэцэрлэгтэл байна дээ. За оюутан хүү маань хүү юу охин уу? Хүү. За хүмүүс хаана ямар сургууль сурч байна? Оо. Шүтээс сурд юм аа. Оо за за. Мэргэжлэн. Мэргэжлэн нэг холбоо ангид л орсон тэгээд одоо. Бас тэгээд дундаа өөрчлөгдөж магадгүй л хэлтэй. Тэр чинь тэгээд олон задар явчих тий. Зөндөө олон задар явчих юм шиг. Шүтээс төлбөр одоо энэ жил хэд гэж байна? Уг нь 2500 байгаа шээ одоо. Энэ жил хэд болох юм? Энэ жил одоо тэрийгэ барих нь уу, нэмэгдэх нь юу нэгэл хараал хар жил жилээ л нэмэгдээд идэв юм шүү тий. Айгу явталтай. Энэ жилд нэмэхгүй гэсэн үүрэг өгсөн лөө. Аа. За, та сайхан зурч байна уу? Ингээд нэг өөрө гахаа бэлдсэн шүү дээ. Сонирхолтой басна. Урд нэгэ нэвтрүүлгээр чи өө домог болтлоо гарна шүү дээ. Тэгэл. Оператороо амар. Одоо ингээд бид 2-3 хүн л ирдэг юм бодоод би явчихын сонссон л дээ. Тэгээд. Аа. Урд нь зурглаа шүү дээ явдаг гэсэн. Хүн яваад зурглаа санаа гэдэг. Зур ингээд урд ингээд юу ярьж байгаа юу аваад явуулд юм болоо гэж бодоод өнтраа. Вэ одоо ингээд тантай хамт сууж байгаа ярьж болно л та. Нөгөө камерыгаа хөлдөөр тавьчаад тэгээд паданаа тааруулж байгаа хажуучин суугаад ярьж болно л та. Гэтэ яг ингээд нэг тий бас нэг энэ ч бас нэг урлаг шүү дээ. Телевиз юм бас нэг ингээд
Яг өөрө ингээд нүдээр харж байгаа юм шиг ингээд харьцаад явах орч бас их сонирхолтой шүү дээ. Үдчихэж байгаа юм чинь сонирхолтой байх болов уу гэсэн үгнээс сүүлийн нэг юм. Чиглэлээр авдаг болоод байгаа. За энэ одоо манай Путаг өндрийн засаг дарга. За надад ч бас их сайхан тус болж байна. Хамт яваад нутаг орноо танилцуулаад айл хонортой уулзуулаад ингээд явж байгаа бас. Тэгэхгүй одоо би чинь сумд ирээд энэ одоо сумын удирдлагуудтай л одоо хамтарч ажиллахгүй одоо юугээ мэдэж нэвтрүүлгээ хийх үү? Тийм ээ. Ингээд бас хоёр өдөр сайхан л хамт явж байна. За за ер нь сумда хүн сайхан амьдрах ямар нөөц болцоо байдаг юм бэ? Одоо ингээд зарим залуучууд бол ингээд хот хөрөөлөө явчихад шүү дээ. Сумд бол их юм ээ шүү дээ одоо. Би их ч одоо ганцхан энэ нарийн мужаан хийхгүй одоо ногоо тарьж байна. Оо за. Нарийн ногоо тарих бол төмс тарьж байна. Ургаж байна уу? Ургаж байгаа. Танах чинь цэвлэн мэд гайгүй шүү дээ. Зүгээр шүү дээ. Төмс тарьж байна, мал малж байна вэ? Оо за. Та бас хэдэм. Оо за та ч одоо тэгвэл бадалж байгаа юм шүү дээ. Тавилга мавилга хийгээ тэгэл. Ингээд байгаа шүү дээ. Манай Монгол бол одоо яг байгалаа хамгаалах нь зөв тийм ээ одоо моцод хамгаалах нь зөв гэхдээ хитрхи туушраад л ингээд л тийм ээ эн чинь бас тухайн орн утгийн иргэд за цайшлах юм бол одоо төв сүрэн газар руу мод хэрэгтэй л байгаа шүү дээ тэгэхээр энийг зөв зөкстөгоор яг судалгаатайгаар ингээд одоо тэр ойн ангич гэдэг юм уу мэрэгжлийн байгууллагаар нь сайхан одоо хянуулжгаад аваад ингээд ашиглаад нэг юм бол зөндөө боломж шүү дээ тэгэл дандаа хятад ч гэдэг юм өөр улсын тэг чанар муутай барыг модны үрцээр шахаж хийсэн тавилга аваад монголчууд хүчнөө мөнгө гадагшаа гаргаад байдаг. Энэ одоо модтой бүс нутгууд луга тийм ээ. Модны цех үйлдвэрүүдийг бий болгоод тэнцэнэ одоо жинхэнэ чанартай тавилга үйлдвэрлэг тийм ээ. Цех үйлдвэрүүдийг байгуулахад яагаад болдго юм бол тийм ээ. Тийм. Одоо та яа тань шиг юм хүмүүс бол танаа сум зөндөл байгаа шүү дээ. Тэр усуудыг чинь нийлүүлж байгаа нэг том үйлдвэр байгуулад тавилга хийдэг үйлдвэр байгуулч шүү тийм ээ. Энэ зам дагуу юм чингээл хайша чамаг явуулна шүү дээ. Тийм боддог л хөхтэй. Бодлогоо яг. Тэгээд энэ уулч одоо хатсан мод гэж жигтэйх юм байна шүү дээ одоо. Тэгээд модноос ч одоо хайгд гэж байна. Хайгд зөндөө байгаа. Одоо уулын хайгд зөндөө байгаа. Хүн бол тэр гуура модын авахтаа бол дандаа талаас нь тэр хөрөхгүй газар бол жигтэйх байгаа шүү дээ. Харин тэгэл одоо тэр нь ялзраад өвшөөл тэгэл байгальтай шингээл арилж байгаа. Өндөр хатсан модноос ингэж авч ойгоо сэргэжүүлж нөгөө тий. Тэгэл түүм гарахад тэр хатсан мод чинь нөгөө аваад шатчихдаг. Тий штэ. Тий. Тэгээд түүмөр чинь бас тэр хатсан тэр хожуул хатсан тэр өгөрсөн модноос чинь бас их болно штэ тий. Тэрээс ойгоо цэвэрлээд босоо байлаг хатсан уурам мод унахта нойтон дээр унаал нойтноос уга авал унаж байгаа юм чинь. Тий. Тэрээс сэргэжүүлж цэвэрлж ивэл бас нөхөн урхсан замаагүй. Манайх нь одоо энэ зарим хуйл мөвлөн дээр жоох өөрчлөлт хийгээд нэг уян хатан амьдралтай мэмэр шүү. Тэгээд нэг хөрсөндөө наалдахгүй гаргийн гаргийн гадны орны шал өөр одоо соёлтой газрын хуйлыг л хийгээд байдаг. Одоо хуйлыг 2-3 янз гаргах хэрэгтэй байхгүй. Одоо хангай газраа нэг өөр, говь газраа нэг мод. Тий, яг үнэн шүү дээ. Тий. Тэгэхгүй бол одоо нэг л хуйлтай болчихдээ тэгээд тэг. Бүгд тариот. Тэ? Нэг жилд ханыг болохгүй гэж байна. Хан болохгүй. Одоо энэ чинь тэр хуулийг бол одоо ерөөсө бүс нутгийн одоо гадных нь бол мужаар нь мужи хууль үүд чи гэдэг. Америк нэгдсэн улс гал их л бид нар даган дөрөөдөг хуу холбор газар байдаг. Тэднийс одоо мужи хууль шүү дээ. Тухайн орн нутгийн байгаль цаг ууртай нь холбогдуулсан хуулиудтай тийм ээ. Тэг болж өгвөл одоо бүр ингмэр байгаа байхгүй. Ингээд сумч бас тодорхой хэмжээний мөнгө одоо олж байгаа байхгүй тэрийга тэгэл одоо аймаг руугаа ч гэдэг юм уу улс руугаа явуулчихна эргээд нөгөө суманд ирж байгаа юм маш баг байдаг хэрвээр юм хийх гээд нөгөө амнчуу хамарчуу гэдгээр ингээд юмд хүрдэг уг нь бас нөгөө сум өөртөөхөө олсон одоо энэ байгалийн баялаг болон бусад зүйлээс олсон тэр одоо мөнгөд хөргөө өөрснөө мэдээд одоо сумдаа зарцуулдаг байх юм бол сум бол дасгаа өгчлөө шүү дээ юу ярьж байгаа юм гэрэл гээ энэ тоглоомын талбайч гэдэг юм уу тэгэл янз бүрийн урлаг соёл биеийн тамирын заалууч гэдэг юм уу цайшлах юм бол бүр ажлын байрууд тий жижигхэн үйлдвэрүүд хүртэл сум хийх боломжтой байхгүй тэгэхээр энэ мен дээр ирсэн манай энэ одоо энэ бодлого модлож байгаа өөрчлөлтөө сангаад байх юм да мотор баг хавтан шахаад тий дараад гадаад гаргаад байх тал баг болох одоо ингэж авах байхгүй бэлцээгээд танаас ингээд гарч байгаа модны үрцс ингээд жижигэн модуудаа тий нэг машин дүүгээд бутлаад тэрийг
цавуутай ойлоод одоо технологи нь ямар үдин тий тэгвэл шахаад шахам тавтыг тэргээрээ тавилга хийж болно шүү дээ тий зүгээр зүгээр жижиглээд тэр чинь ярын ялгаад шахацдаг одоо энэ зэгзаг бас технологи шүү тий тэр чинь хөдөө орно гэдэг бас хийж болно шүү дээ ялгаа байхгүй тэгэл тэр чинь гадаад тачилхад тэр чинь үгүй ядаж байшингаа доторлоход яг үнэ гадаадас орон марж ирэхгүй одоо ингэж байхгүй ингээл хот хөдөөгөө ялгааг ингээд байшин лоо оронгууд нөгөө нэг ийм хятадын юм шахац нөгөө юу зөөс боо шүү дээ. Тэрс тэр чи одоо тэгэл маш их мөнгийг тэгэл монгол багшаа гарч ирэх юм гэсэн буруу. Тэгэхэд одоо манай тэр оосбо автны их боломж байж л байгаа шүү дээ. Тэгээд тийм оосбо хийдэг үйлдвэрүүдийг энэ бүс нутгийн болгон дэр байгуулмаар байгаа хөөхгүй. Тийм утгаар л үү. Тийм байгуулж өгөх хэрэгтэй хөөхгүй л. Энэ одоо салбар салбарын энэ газар яамдууд нь одоо яг ийм хүл ажлууд хиймээр байгаа хөөхгүй. Тэгэхэд тэгэл юу хийх вэ? Арах юм байгаа та. За энэ одоо бас блокер нэг ажлын байр үүсэж байгаа юм шүү дээ. Энэ модон байшингаас бүр том уу? Том том. Энэ 8-8 юм байгаа. Аа, энэ модон байшин бол одоо жижиг юм шүү дээ. Тий. 5. Тэгээ энэ рүү одоо орчвол тэгэл ажил хүн ажил давж бас нэг цалинд юулах маяга тийм ээ. Одоо л ер нь дээвэр нь хийгдэл тэгэл ер нь болчих юм шүү дээ. Одоо шалмал зодгцсан юм байна ма. Дээвэр нь хийгдэл болох юм байна. За ингэж байна. Нага бас хашаанда юм тарддгийн байна. Сая чи одоо хутдаг хүндрэч одоо мөндөр одоо нилээ. Чацарган цаагур нь байсан бас бүр юу ч гоогцоод байсан. Мөндөр бол бас нилээ гамшиг тарилсан шүү дээ. Хичнээ машиныг байхгүй болгосон юм дий. Фэйсбүүкээр чи зүгээр өстө цонхнууд нь хагарсан хонгоцсон машинууд л нийл зург нь л байл шүү дээ. Өртсөн биз бас машин зэрэг? Өртлгүй яа. Хоёр машин мань хоёулаа өртсөн. За, цонхнууд нь хагарсан уу? Цонх нь хагарсан. Яг хонхоос нь. Цонх нь хагаа, хонхоогод арьс нь хагацсан. Бонго бол бортроод бол ерөөсөө арьс. Аа. Юу таага шилмэлтэйг байхгүй. Байхгүйсэн да тийм ээ. Зарим айлын дээвэр мээвэр янз бүрийн цөмөрч хуурсан, хуурсан уу? Одоо энэ байшин ихтэл дээвэр нь хоороо өртсөн шүү дээ. Аль? Энэ жижиг байшин айлын байшин. Аа, энэ айлын уу? Энэ байшин хуурч ирээд энд унтсан шүү дээ. Оо, танаа дээр орж ирээд үү? Тий. Нисч орж ирээд. Дээвэр нь алгуулсан шүү. Тэгээ ишинээр барьж байгаа хэрэг болсон. Аа, за за за. Нилээн юм болч тээ, тийм ээ? Нилээн болсон. Хэвээ. Ха. Хамгийн юм хуудтаад. За за за. За, ажлын байр. Оо, ажлын байр. Гаднаа хийж байна. За энэ одоо 0 бол биш дүүш дүүш гэж байгаа. Хасан дард одоо ажлын хичээл орж ирээд үрдэстэй авцсан. Айл. Бас ажлыгээл урсаасан доо орохгүй л бас нилээн хөлс вас тэгээл одоо нийт үрцэл болно шүү дээ тийм ээ. Тий. Аа. Гэт. Гэзээ ах усанд орчин доо. За ажлын өрөө, ажлын байр. За. За сайн уу, сүнзаг юу? За юу их сунда? Аа, зэлгүүрийг. Зэлгүүрийгээ сууж байна. Бас одоо чимхлүүр ажилтаа тийм ээ? Тийм, чимхлүүр ажилтаа. Түр өвчлөө. За. Хүн орж ирээд тах чинь тэгээл. Үл хүндэтгэж байгаа юм шиг болохгүй шүү дээ тийм шүү дээ юм залуу хүн байж бас гоё соёлтой байх хэрэгтэй. За наашаар наашаар. Аа за тоогсон тоогсон. За өөрөө танилцуулъя ши. Ой дашлаг гэдэг нь юу бандин байна. Оо хүүхдний юм уу? Тийм. Оо за за. Баасан дэрж гээд. Баасан дэрж. Ой болилтой баасан дэрж юу. За баасан дэрж ч одоо оюутан шүү дээ. Оюутан. За шүттис сурдаг. Тийм. За. За танаа шүттисээр сонисох юм юу их гэдэг юм. За хитүү гүрсүү. Одоо ингэж яваа. Одоо хоёр дараа. Хоёр дахь уу. За. Нодлын шинэ ойтон байсан. Тэгээ одоо нэг л мөнгө төлж сурч байгаа юм чи гайгүй сурч байгаа үстэй. Аа сурч байгаа. Одоо шоудад муудад явчихгүй гайгүй. За хаа яах вэ найз нөхдөд галгүй л яах вэ. Гэтэ эн чи одоо тий энэ аа одоо хөдөлмөрлөөд бас тэр сургалтын төлбөрийг чи бас хэцүү шүү дээ тий ойлгож байгаа шүү дээ. Тэгэхээр сайн сурах ёстой тий. За. За ингээд танаач одоо модоор одоо ор хийгээд байгаа юм уу? Дандаа модоор ор хийж байгаа. За энэ юуны ажил вэ? Одоо энэ сургуулийн байрны хүүхдийн ор. Аа за. Дандаа баг сургууль. Дандаа баг сургуулийн байрны хүүхдийн ор байна даа. Дотор байрны ор гэсэн үг шүү дээ. Дотор орноос арай жижигдүү тэгтэй. Юу таа. Дан модоор би манайх одоо гол онцгой юм уу? Дандаа углуурах хийдэг дандаа.
За. Хатаж матахгүй. Хатахгүй. Дандаа өглөө. Өглөөгдөөл наагаал. Наагаал. Одоо энэ ч гэсэн ингэж өглөөрөх. Одоо энэ ч гэсэн ингэж. Ааха. Энд өглөөрөх та дандаа. Тэгээд дотор нь бас ингэ сайхан ячиж байгаа юм шүү дээ. Төхөлгөө хийж байгаа юм тий. Өглөөрөх тавтад дээр нь нэмэлт бүхэлгээтэй. Ер нь бас энэ хүүхдээ орох жоохон бүхот хийхгүй нөгөө эд чинь бас солиорвол шүү дээ. Дээр нь гараад төгсчих хэрэгтэй тий. Тэгэхээр бас гайгүй чанартай хийхгүй. Нэг хэсэг чинь дотор байж нэг баахан шахааны нэг төмөр орнууд ирээгүй юу? Тэмээ дараа. Санжино танаа дээр бас нэг шахааны төмөр орнууд ирж ирсэн үү? Ирж ирсэн. Нинк нинк. Тэр өстө хэрэггүй тий. Тэгээ нөгөө хүүхдийн гараа яаж авахгүй нөгөө нэг тэр чиг үү тий. Шүрүптэй. Ярцоот нөгөө юу тий. Тэргээрээ хоохоо гусраад өстө. Тэгээ тэр бол одоо тэгэл бас нэг ноёнтны л одоо энэ орны ажил байсан юм да гэж энэ орыг гаргаад тэрний орн тий тэр хятадын чанар муутай ор авчирж агаар уг нь яг та нар шиг ингээд энэ тэр мөнгөнд тайл орвол эн чинь сум өгч байгаа байхгүй тийм үстэ тэр одоо болж ийн одоо бас сайхан л байна одоо сум тэгээд одоо энэ дээр чи одоо агаад өнгө тавьин штэ өнгө тавьин тэрээр их гоё болно чи яах юм лагчих юм уу эсвэл одоо энэ дээр чи нэг бодох юм уу өнгөтэй бодож агаар ахаа юу лагт байхгүй тийм. Тэг жоохон хөрөн өнгөөр бодож байгаа лагт авчих. Тэгэл гоё тий. Мэб шиг. За хоног төхөөрөмж ямар хөө вэ? Оо яг иймэрхүү том төхөөрөмж. Хоног төхөөрөмж нэг нэг айхтар чи үнэтэй том төхөөрөмж байхгүй. Дандаа тийм гав гаргаж ийм компрессор одоо тэр өөрөөтэй юм хөл. Ингээл үз тарж ин да. За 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 ингээд юу болон доо. Яриа л байвал яриа л. Ярэ тусахгүй. Бас хэсэг зур одоо сум орнотхийнхаа тухай, өөрийнхөө ахын амьдралын тухай танилцуулсан явдал баярлалаа. Гинт ороод ирсэн дуушлаарэ. За. Тэгээ энэ завшааныг ашиглаад өөй. Минийгөө. Жохон байж л энэ нэг тавыг сольчих. Чиж бүр өстэй ажилт ажлын одоо юу гэдэг вүлээ? Ажлын хаа юу гэдэг шиг зот наргсан шүү. Биш одоо бүр нэг яхаараа бас хамаагүй ярьчихэд идэг. Нэг энэ автаа нэг тавыг солиотох ёо. Одоо дууслаа угаас дууслаа. За ингээд энэ завшааныг ашиглан таныг таньж мэддэг сайхан найз нөхөддөө ахトゥ төрөл төрөстөө тийм ээ Монгол орны үндсэн булан бурт байгаа хүмүүс сайхан мэдлэг өргөж. За өнөөдрийн одоо манай найз нөхөд ард түмэндээ одоо сайн сайхан байхын үдээтэй хэрэг өрөндөг хэрэгээ да. За. Таны их гоё дуулдаг гэж бас хүмүүс нутгийн хүмүүс хэлж лээ. Дуу болох юм даа. Тэр чи ардаа явсан гэдэг. Нэг айхтар гоёч биш ээ. Тийм үү. Нэг аяа барьчих тээ. Өө яах. Энд чинь одоо мэнслэгч айдууны хамтдаагаар л яваад идэв чи. Ер нь бол явахгүй юу? Одоо дуу болох ч одоо. За за болидо. За.